ирнэ гэж бодоогүй. Гэхдээ за ямар ч байсан энийг бол хүн анзаарна гэж мэдчихсэн. Гэхдээ яасан гэхээр миний гол зорилго юу байсан гэхээр би өөртөө итгэлтэй байхыгаа л одоо дадлагажуулсан байхгүй. Тэгэхээр энэ номтой яаж холбогдож байна гэхээр олон удаа те бид нар ингээд аягүй өөрхөн хувцсныхаа өрөөнд ороо те эсвэл гэрийнхнийгаа ирэхээс өмнө энэ тэр та нар маань гоё даалгавраа явуулаад байгаа штэ. Тэгээ ингээд өдрөөс өдөрт хөөрхөн сайжирч байгаа. Гэхдээ тэгэж нөгөө нэг хийх болгондоо жоохон өөрөөсөө санаа зовмаар ичмээр байгаа те ингээд иймэрхүү энэ тэр үед ч гэсэн ороод байсан ч гэсэн олон удаа тэгэж ичмээр байдалд орсны дараа аяанда санаа зовхоо олно. Аяанда ажлынхантайгаа аяанда хаана тэ ингээд та нар маань гадаадуудтай их ажилладаг ийм хүмүүс байгаа шүү дээ. Гадаад амьдардаг хүмүүс нэлээх байгаа. Тэгээ хаана ч очоод ч гэсэн тэ ямар ч хэлээр дуулахад өөртөө итгэлтэй байх чадах тэр одоо код чинь одоо тайлагдаад байна гэсэн үг юм байгаамаа. За тэгээд энэ бүхнээс хамгийн.